Жохлыг шударгаар шуурхай оройтой Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Орой минь үзэгчдээ Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хоёр 2017 онд Орхон аймгийн аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэл болоод борлуулалт өссөн дүнтэй гарсан байна. За гэхдээ нийт үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний 93.2% зөвхөн уул уурхайн үйлдвэрлэл байгаа юм. За энэ нь эдийн засаг болоод нийгэмд олон сөрөг үр дагавартай юм. 2017 онд Орхон аймагт шинээр ус хангамж, сүү, цагаан эдээ, хөнгөн битээ үйлдвэрлэл зэрэг 10 үйлдвэр ашиглалтанд оржээ. Зам үйл ажиллагаа явуулж байгаа үйлдвэрлэлийн хүчин чадал нэмэгдэж 2017 онд үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэлд 54.9%-аар нэмэгдсэн. За энэ нь Гевацог, Ордо, Заан хошуу, Ачит тэгт, Эрдэнэт хевс зэрэг үйлдвэрийн хүчин чадал нэмэгдсэнтэй холбоотой. Аж үйлдвэрийн салбарт үйлдвэрлэгдэж байгаа бараа бүтээгдэхүүний 93.2% нь уул уурхайн олборлох үйлдвэрлэл байгаа бол 5.3% нь боловсруулах үйлдвэрлэл, цахилгаан дулаан эрчим хүч үйлдвэрлэл, ус хангамжийн үйлдвэрлэл 1.5%-ийг эзлэж байна. Мөн аж үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүний борлуулалт 55.7%-аар нэмэгдсэн байна. Эхний 10 сарын байдлаар бол 7 тэрбум төгрөгийн үйлдвэрлэлт хийгээд 1.8 тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн. Энэ өмнөх оны үеийнхтэй харьцуулахад бол өмнөх оноос борлуулалт үйлдвэрлэлт бол 54.9% өсөлттэй, борлуулалт нь бол 55.7% өсөлттэй ийм тоон үзүүлэлт гарсан байгаамаа. Эерэг үзүүлэлтүүд гарсан байгаа. За нийт бүтээгдэхүүний бол 99.97% нь баян өндөр сум дээр үйлдвэрлэгдсэн гэсэн мэдээ гарсан байна. За өмнөх оны үеийнхтэй харьцуулах юм бол өмнөх оны үеэс бол үйлдвэрлэл цахилгаан дулаан үйлдвэрлэлийн салбарт бол 4.5%-аар, боловсруулах үйлдвэрлэлийн салбарт бол 17.6%-аар, уул уурхай олборлох аж үйлдвэрийн салбарт бол 59% өсөлттэй тоо мэдээ гарсан байгаамаа. Статистикийн тоо мэдээлэлээр Орхон аймгийн аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэлд борлуулалт 2017 онд өссөн дүнтэй гарчээ. Гэхдээ манай аймгийн хувьд аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэлийн ихэнх хувийг зөвхөн уул уурхай эзлэж байна. Энэ нь эдийн засгийн олон сөрөг үр дагавартай. Нэг салбараас хэтих хамааралтай байх нь эдийн засгийн докторгүй савлгаатай байдал үүсгдэг. Тиймээс бүх төрлийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх шаардлагатай. Мөн бид аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэлд борлуулалтын байдлын энэ өсөлттэй байдал нь эдийн засагт хэрхэн нөлөөлдөг талаар статистик тоо мэдээлэл бодтой байдаг эсхийг мэргэжлийн хүнээс тодрууллаа. Яг энэ өсөлттэй гарсан энэ үзүүлэлтэн тэгвэл одоо жирийн иргэд болон худалдаа авахч ард иргэдийн яг худалдаа авах чадварт нөлөөлж чадчихна уугүй гэдэг дээр бас эргэлзээ төрүүлж байна. Ерөнхийдөө яг одоо оны хагасаас хойш нөгөө дэлхийн зах зээл дээр уул уурхайн бүтээгдэхүүн буюу зэсийн үн өсгөр манай улсад эрдэнэт үйлдвэрийн борлуулалтыг дагаад эдийн засгийн үзүүлэлт өсөлттэй гарч идэг. Гэтэл энэ нь өөрөө бараг нийт Орхон аймгийн хэмжээний одоо 90 хэдэн хувийг эзэлж ийн гэдэг шүү дээ. Бусад тэгвэл жижиг аж ахуй нэгж болон хуваарь бизнес эрхэлж байгаа хүмүүсийн бодит өсөлтийг яахад энэ өсөлтөл юунд хэрэгтэй вэ гэхээр иргэдийн худалдаа авах чадвар амжиргаанд л. Тиймээс аж үйлдвэрийн салбарын өсөлтийг зөвхөн үйлдвэрлэл борлуулалтын хувь хэмжээгээр дүгнэх нь учир дутагдaltaй. Тухайн салбарын өсөлт эдийн засагт хэрхэн нөлөөлж байна? Эдийн засгийн өсөлтөнд жирийн ард иргэдийн амьдрал, өрхийн амжиргааны түвшинд нөлөөж байх шаардлагатай гэсэн мэдээллийг холбогдох мэргэжлийн хүн хэлж байлаа. Монголын үндэсний олимпийн хорооноос бие тамир спортын эрчимтэй хөгжлийг хангах үүднээс төр захиргааны байгууллагуудтай хамтран олон ажлыг зохион байгуулж байна. Энэ хүрээнд сурагчдад олимпийн соёл, үндэс зүйл, олимпийн талаарх мэдлэг мэдээллийг олгохын тулд олимпизм ба бие бэлтрийн хүмүүжил сэдвт боловсрол уралдааныг зарлаад байна. Монгол улсын олимпийн хөдөлгөөнийг сурталчлан дэлгэрүүлэх, сурагчдын олимпийн боловсролыг дээшлүүлэх, бие бэлтрийн өвтгөж хүмүүжил олгох, тэднийг спортод дур сонирхолтой болгож, өөрийгөө нээн хөгжүүлэх, мөн олимпийн зөвлөлүүд болон олимпийн танхимуудын үйл ажиллагааны чанар үр дүнг дээшлүүлэх зорилготойгоор Монгол улсын гэрэлт ирээдүй болсон хүүхэд багчуудыг хамруулахаар боловсрол уралдааныг зарлаад байна. Хүүхдийн бүх талын өвтгөж хөгжлийг хангахад олимпизм, бие бэлтрийн хүмүүжил ач холбогдолтой гэдгийг дэлхийн нийт хүлээн зөвшөөрөгдсөн энэ цагт Монгол улсын ерөнхий боловсролын сургуулийн сурагч
монголчууд дуртай спортоор өрсөлдөх юм. Манай аймгийн хэмжээнд ерөнхий боловсролын 24 сургуульд 19554 сурагч суралцж байгаа бөгөөд сургууль тус бүр олимпизмын хичээл сургалтыг ордог. Жил ирэх бүр спортоор хичээллэх сурагчдын тоо өсөн нэмэгдэж байна. Орхон аймгийн бие тамир спортын газарт аймгийн шигшээ баг тамирчид 200 гаруй сурагчид спортоор сурч хүмүүжин хөгжиж байгаа бол бусад секц дугууланд хамрагдагсад энэхүү болцолт уралдаанд оролцох боломжтой юм. 2-3 үе шаттайгаар тэмцээн маань явагдана. Нэг эхний үе шат бол сургууль дотроо болох тэмцээний маань 5 тэмцээний төрлөөр явагдана. Олимпийн өдөрлөг нэгдүгээрт олимпийн өдөрлөг зохион байгуул. Хоёрдугаар гар зургийн уралдаан бол. Гуравдугаар шүлэг эссе бичвэрийн уралдаан. Тэгээ дөрөвдүгээр танин мэдхэн асуулт хариултын уралдаан. Тэгээ тавдугаар тийм спорт тэмцээнүүдийн уралдаан. Энэ 5 тэмцээний уралдаанаар шалгаруулж эхний үе шат болох сургуулиас шалгарна. Хоёрдугаар үе шат бол аймагта сургууль хоорондоо өрсөлдөнө гэсэн үг шүү дээ. Тэгээд 3 дугаар үе шат бол одоо улс орон даяар 21 аймаг болгон 14 дүүргийн шалгарсан сурагчид хоорондоо өрсөлдөж дүнгээ гаргах юм. Тэгээд манай тэмцээнд өрсөлдөө тэргүүн байр эзэлсэн тамирчдын болцот оролдоон байгаа. Төрүүлсэн тамирчин бол олон улсын тусланд амрах эрхийн бичгээр шагнал. Болцол тэмцээний 3 үе шаттайгаар зохион байгуулах бөгөөд эхний шатанд сургууль тус бүр дотооддоо болцлын дагуу тэмцээнийг зохион байгуулж бие тамир спортын хамрагдалтыг нэмэгдүүлэхэд ач холбогдол өгөх. Хоёрдугаар шатанд аймаг дүүргийн олимпийн зөвлөл, боловсрол соёлын газар, бие тамир спортын газар, шилдэг ерөнхий боловсролын сургуулийн төлөөллүүд оролцсон чуудаг зохион байгуулна. Шагналын тухайд нэгдүгээр үед аймагтаа шалгарсан 3 сургууль тус бүрийг шагнах, хоёрдугаар үеийн шилдгээр шалгарсан нэг ерөнхий боловсролын сургуулийн захирал, бие тамирын багш, тухайн сургуулийн олимпизмын багш, боловсрол соёлын газрын дарга, бие тамир спортын газрын дарга нарыг Жакарта 2018 Азийн зуны спортын их надам үзэх эрхээр шагнаж бүх зардлыг Монголын үндэсний олимпийн хорооноос хариуцах юм. Мөн шилдэг сургуулийг шалгаруулахын зэрэгцээ сурагчдын шилдэг багийг олон улсын хүүхдийн тусланд амрах эрхээр шагнах гинэ. Тиймээс аймгийн 24 сургуулийн бие тамирын багш нар болон сургуулийн захиргаа спортод дур сонирхолтой сурагч тус бүр Монголын бие тамир спортын хорооноос зохион байгуулж буй уралдаанд идэвхтэй оролцохыг уриалж байна. Монгол Улсад төрийн архивын салбар үүсч өгдсөний 90 жилийн огтон Орхон аймгийн архивын тасаг болон эрүүл мэндийн нийгмийн даатгалыг хэлтэс хамтран төрийн байгууллагын архив бичиг хэргийн ажилтнуудыг хамруулсан сургалтыг зохион байгуулж байна. Энэ талаарх мэдээллийг хүлээн авна уу? Монгол Улсад төрийн архивын салбар үүсч өгдсөний 90 жилийн хүрээнд Орхон аймгийн архивын газар эрүүл мэндийн нийгмийн даатгалыг хэлтэстэй хамтран архивын үзүүлэх сургалтыг зохион байгуулж байна. Сургалтанд төрийн байгууллагын архив бичиг хэргийн ажилтнууд оролцсон зөв бичих дүрм, хөтлөх хэргийн нэрийн жагсаалт болон А4, А5 баримтчгийг боловсруулах арга зүйн зөвлөгөө мэдээлэл өглөө. Төрийн архивт хадгалах материал нь их хэлээрээ зөв алдаагүй бичигдсэн байх шаардлагатай байдаг. За тиймээс энэ чиглэлийн сургалтыг зохиож байна. За мөн төрийн байгууллагын архив бичиг хэрэг хариуцсан ажилтнуудын 30% нь шинэ боловсон хүчнээр солигдсон тул зайлшгүй сургаж дадлагжуулах шаардлага байсан юм. Орчин цаг архивын байгуулсан төвд 90 жилээ болж байгаа. Энэ арга хэмжээний хүрээнд бол төрийн архивч тэмцэх холбоотой хамтран 16 төрлийн ажлуудыг зохион байгуулж байгаа. За энэ арга хэмжээний хүрээнд манай аймгийн төрийн болон орон нутгийн өмчт байгууллагын архив бичиг хэрэг ажилтнууд бол 30% шинжлэгдсэн байгаа. Эдгээр хүмүүсийг бол архивын тухай хууль, төрийн архивын заавар журмаар бол заавал дадлагжуулах бол цаашгүй шаардлага байгаа. Энэ хүрээнд бид нар бол сургалтыг 3 сургалтыг зохион байгууллаа. За өнөөдрийн сургалт бол эрүүл мэндийн даатгалын хэлтстэй хамтран архивлж байгаа баримтуудыг газар дээр нь одоо хэрхэн хийж байгаа юм бэ? Энэ нийгмийн даатгалын хэлтс бол нэлээд өндөр түвшинд бол ажиллаа зохион байгуулсан байгууллага. За бусад байгууллагын ажилтнууд бол бас туршилт судлах үүднээс бол энэ арга хэмжээ зохион байгуулж байгаа. Өнөөдөр манай энэ сургалтанд бол 80 орчим бичиг хэрэг ажилтан бол цуглаад сургалтанд хамрагдаж байна. Мөн сургалтаар хадгаламжийн нэгж буюу архивын баримт төдөх практик даатгалыг хийсэн. Сургалтыг эрүүл мэндийн нийгмийн даатгалыг хэлцтэй хамтран зохион байгуулж байна. Тус газрын баримт бичиг хадгалах архив нь тавигдах стандарт шаардлагын дагуу хадгалагдсан жишг байгууллага учраас бусад байгууллагын ажилтнууд туршлага солилцох, үзүүлэх дадлага хийх боломжтой гэж үзсэн сургалтыг зохиож байна. Эрүүл мэндийн нийгмийн даатгалыг хэлцэн чанарын удирдлагын тогтолцоог үйл ажиллагаанд нэвтрүүлж байгаатай холбоотойгоор иргэдэд хүргэх архивын мэдээллийг захимжуулах ажлыг хийж эхлээд байна. За гол зорилго маань эрүүл мэнд нийгэм даатгал хэлтс маань өөрөө олон улсын ISO стандарт нэвтрүүлж байгаа. Энэ стандарт энэ жилдээ багтаад нэвтрүүлж аль бие усны сертификат авахыг зорж ажиллаж байна. За энэ олон улсын чанарын удирдлага ISO 9001/2015 стандартын нэг хамгийн чухал хэсэг маань өөрөө архивын стандарт дотор нь орцсон явждаг бичгээр архив стандарт. Тэгэхээр олон улсынхаа энэ стандартыг бидэд
хажуу нэвтрүүлэхээс гадна бүрэн захимжуулах. За нийгмийн даатгалтай холбоотой иргэд ажил олгогчнод зориулсан маш олон лавлгаа болоо гаднаас ирж авдаг. За энэ лавлгааг төрийн шуурхай болгох, бүрэн захимжуулах ажлуудыг мөн да бас сүүлийн 4 сарын хугацаанд хийгээд шинэ програм хангамжуудаа одоогийн байдлаар туршаад явж байна. Одоогийн байдлаар програм хангамжийг туршилтын журмаар ажиллаж эхлээд байгаа бөгөөд за эх он гэхэд архивын баримт бичгийг захимжуулах ажил дуусах юм. Нэмэгдсэн уртын албан татварын тухай хуулийн хэрэгжилтийг хангаж худалдаа үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн байршлыг тодорхойлох татвар төлөгчийн тооллогын ажлыг орондоо эрхлүүлээд байна. Манай аймгийн тухайд 4774 хуулийн этгээд 2100 бизнес эрхлэгч иргэн хуулийн этгээд бүртгэлтэй байдаг бөгөөд за эдгээр татвар төлөгчийн үйл ажиллагаа явуулж байгаа цэг дээр биечлэн очиж тооллогыг явуулах юм байна. Татвар төлөгчийн бүртгэлийг сайжруулж, хуулийн хэрэгжилтийг хангах үйл ажиллагааны зорилт нэмэгдсэн уртын албан татварын тухай хуулийн хэрэгжилтийг хангаж, худалдаа үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн байршлыг тодорхойлох зорилготойгоор 2017 оны 11-р сарын 1-ээс 11-р сарын 24-ний өдрүүдэд улсын хэмжээнд татвар төлөгчийн тооллогын ажлыг зохион байгуулж байна. Энэ удаагийн тооллогонд татвар төлөгчийн үйл ажиллагаа явуулж буй цэгдэр биечлэн очиж тоолон, тухайн татвар төлөгч хичнээн байршилд үйл ажиллагаа явуулж байгааг тодорхойлж байгаагаараа онцлогтой юм. Цаашид тооллогын явцад цуглуулсан мэдээллийг ашиглан татвар төлөгчийн үйл ажиллагааны байршлын зураглалыг татварын албаны хэмжээнд цахим хэлбэрээр харах үйл ажиллагаанд ашиглах боломж бүрднэ. Аймгийн хэмжээнд 4774 хуулийн этгээд 2100 бизнес эрхлэгч иргэн хуулийн этгээдийн бүртгэлтэй байдаг байна. Нэмэгдсэн уртын албан татварын урамшууллын системийн талаар худалдаа үйлдвэрлэл үйл ажиллагаа эрхлэгчдийн байршлыг тодорхойлох ажлын хүрээнд одоо энэ хүү ажил маань бага хамт олон болоо явж байгаа. Тэгээд нэмэгдсэн уртын албан татварын урамшууллын систем болохоор манайх өмнө 2-3 удаа баг олж дүүлэрсэн зах цэгүүд болон худалдааны байгууллагуудаар бүгдээр явсан байгаа. И баримтаа олгож байгаа загталгуур худалдааны бүсүүдийг ерөнхийдөө шалгалтаар бас давхар байршлагдахаар явж байгаа юм аа. Тэгээд олохгүй байгаа төрөдөө болох ерөнхийдөө бол хуулийн арга хэмжээ шаардлагыг өгөөд тэгээд шаардлагын дагуу ирсэн мэдрүүлсэн арга хэмжээнд бол зөрчлийн тухай хуулиараа арга хэмжээг авч байгаа. Аймаг нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа татварын албанд бүртгэлтэй болон бүртгэлгүй татвар ногдох, үл хөдлөх, эд хөрөнгө өмчлөгч, эзэмшигч, ашиглагч, түрээслэгч, хувь хүн, хуулийн этгээд төсөвт олон төрийн бас байгууллага, салбар төлөөлөгчийн газар, сан, суус өмчлөгчдийн холбоо, төлөөний газар, бизнесийн үйл ажиллагаа явуулж төлбөрийн баримт олгох үүрэг бүхий цэгийг татвар төлөгчийн толгонд хамруулж байршил харуулах зураглалыг сум баг хороо байрлаж буй үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэж байгаа үл хөдлөх, эд хөрөнгө болон ажлын байр бүрээр харилцагч татварын албаны харьяалал харгалзахгүй тоолно. Иймд татвар төлөгчийн тоолгод хамрагдахын тулд дараах бичиг баримтыг ажлын байранда бэлэн байлгаж татвар төлөгчийн тоолгонд идэвхтэй хамрагдан ажиллахыг уриаллаа. Мэргэжлийн орлогын байгууллага үүсч үзсний 40 жилийн аяг Орхон аймагт өргөн зар хүрээтэйгээр тэмдэглэж байна. Өөрөөр хэлбэл тайланд концерт буюу хайрлан жаргах эх орон концерт, шинэ уран бүтээлийн үзэсгэлэн, Эрдэнэсийн хотын их шиглэн дурлаг номын нээлт, хүний хүрэмж жүжигийг олон нийтэд хүртэл болгохоор бэлтгэсэн байна. Нартад хайрсан минь хүслийн дөрөнд сүвэн өргсөн Орхон аймгийн ард иргэд олон нийтэд урлаг соёлын тоглолт драмын урлагийг мэдрүүлэх, соёлын хэрэгцээг нь хангахаар нийлээд гол урлагийн байгууллага ажилладаг. Тодорхойлбол ур хажин соёлын ордон хүүхэд залуучуудын театр, 4 соёлын төв, 2 кино театр зэрэг 9 байгууллагад 250 орчим хүн ажиллаж байна. 2017 онд мэргэжлийн урлагийн байгууллага үүсч хөгжсөний 40 жилийн тохиож байна. Ойн хүрээнд дээрх байгууллагууд иргэд олон нийт рүү чиглэсэн арга хэмжээг зохион явуулж байна. Баярын арга хэмжээний эхлэлээр хайрлан жаргах эх орон концерт, шинэ уран бүтээлийн үзэсгэлэн, Эрдэнэсийн хотын их шиглэн дурлаг номын нээлт, хүүхэд залуучуудын театрт хүний хүрэмж жүжиг зэргийг иргэд олон нийтийн хүртэл болгосон бөгөөд завг арга хэмжээнд урилгаар хүрэлцэн ирсэн үе үеийн урлагийн зүтгэлтнүүд орон нутгийн удирдлагууд оролцсон юм. Энэхүү арга хэмжээг зохион байгуулахад бидэнд эдийн засаг болон санхүүгийн дэвшлиг үзүүлсэн Орхон аймгийн засаг дарга бөгөөд түүний тамгын газар нийгмийн бодлогын хэлбэс боловсрол соёлын урлагийн газрын нийт хамт олондоо бас чин сэтгэлийн баяр баясгалан илэрхийлээ. Өөрөөр шалтгаан байж бидний урмын хөгжүүлэлт үзэж тавтай бас энэхүү баярын гал хатан мэндийг өөдөөд нь
өргөд иршилье. Өнөөдөр нийт 56 оны бүрэлдэхүүнтэй урагшин соёлын ордны өвчгийн эрдэнэ чуулгын хамт олон 30 гаруй хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулж байна. Өнөөдөр эрдэнэ төлөвлөлтөөр нийгмийн хариуцлагынхаа хүрээнд урагшин соёлын ордон өвчгийн эрдэнэ чуулгын хамт олныг үйлдвэр үтсийнхээ нэгж болгон өдий хүртэл одоо ингээд авч явж байна. 28 дахь жилдээ улсын энэ алтан тайзнаа энэ микрофоныг бариад зогсож байхад хизээч сэтгэл минь болоод би гарам маань ингэж чичирч айж сандарч байсангүй. Тэгэхээр өнөөдрийн зэрэгч бол Эрдэнэ хотод мэрэгжлийн урлагийг үүсгэн байгуулах үнэтэй хүн нэмэр оруулсан. Өнөөдрийн бид нар та бүхэн байх гэж байгаа. Өнөөдөр бид нар энэ зэрэгтэй хөгжүүлж явж байгаа та бүхэндээ тайлан тавьж байгаа байна. Үнэхээр та бүхэн асар том эрдэнтийн маань их урлагийн шүүгчид байна. Асар том эрдэнтийн маань их урлагийг өнөөдрийн зэрэгтээ авч явсан авьяатууд масчууд байна. Та бүхэндээ мэхийн ясгаж мэдчилье. Эрдэнэ чуулга бидний хамт олон энэ 40 жилийн түүхийн 20 жилийг өргөжлүүлэн осголцож бүтээлцэж өнөөдрийн бүсэндээ бид уран бүтээлээрээ уран бүтээлчдээрээ та бүхний өмнө бид нар бахархаж байна. Мэргэжлийн урлагийн байгууллагын 40 жилийн 18 жил нь уурхай соёлын ордонтой салшгүй холбоотой. Энэ хугацаанд уран бүтээлчдийн чадвар хэр өссөн, урлагийн байгууллагын хөгжил ямар төвшөнд явж байгааг харуулах зорилгоор ойгоо ухтан Эрдэнэт дуу бүжгийн чуулгын уран бүтээлчид хайрлан жаргах их орон бүрэн хэмжээний тоглолтоор тайланд концертыг хийсэн юм. Мөн Орхон аймгийн зураач урчууд өнгөрсөн 175 аймгийн судалбар байгалийн сайхныг уран зураг дөрвөлэг урлагт буулгах төслийг хэрэгжүүлснийг мэргэжлийн урлагийн байгууллага үүсч хөгжсөний 40 жилийн арга хэмжээний үеэр дэлгэсэн. Энэхүү төслийг Орхон аймгийн засаг даргын ивэлдор хэрэгжүүлсэн. Монгол улсынхаа өсгөх газруудаар аялах тэр дундаа тэр сайхан өсгөх газруудыг өөрсдийнхөө бас өнцгөр гаргаж уран бүтээл болгож үлдээх энэ төслийг анх танилцуулж байсан. За энэ дээр бол бид өхөн бас хамтран ажиллаж энэ сандын дотор дэмжсэн юм аа. Гэхдээ бас Оросын холбооны улс Угдамт хятад ард улс гихмичтэнгийн ах дүүгийн харилцаатай байдаг хотуудын уран бүтээлчдийн давхар хамтран оролцуулж энэ арга хэмжээгээ эрдэмтчүүдээр бас тайлбарна гэдэг энэ санааг нэмэрлэж энэ төслийг дэмжсэн байгаа. Одоо энэ одоо бид нар ч өнгөрсөн зуунаас яригадаад ингээд одоо Монгол орныг одоо бүтэн тойрч судалгааны ажлаар ингээд уран зургийн баг гарч байгаа. Тийм учраас энэ багийг одоо тухайд өндөр зардал гарсан чадхууны зардал, янз янзын тээврийн зардалууд гэдэг энэ асуудлын маань аймаг засаг дарга боломжтой засаг дарганы маань дэмжиж тэгээд ингээд төсөл маань хамжилттай хэрэгжээд одоо өнөөдөр ингээд тайлангаа тавиад дэлгэж үзүүлж байна. Яг үзэлсэнд бол үндсэндээ нэг 60% одоо нийт бүтээлийн 60% орчим хувь тавигдсан. Багтаамжнаас болоод бүгд тавигдах боломж байхгүй. Гэхдээ яг нь сорчлоод ингээд зураач даргын бүтээлийн дээжээс тавилаа. За тэгээд энэхүү 20 хоногийн аялал маань мэдээж биенээс харилцсан туршлагачлагдсан энэ сайхан өдрүүд байсан. За мэдээж бид нар хол аялж байгаа учраас адал ярал дүүрэн байсан. За тэгээд үүгээр бидний энэхүү ажил маань зогсоогүй сая энэ намар алтан намар гэсэн судалбарт мөн Орхон аймгийн зургийн багш нараа хамруулад мөн зураачтайгаа хамтарсан юм нэг өдрийн бас судалбар хийгээд ирсэн. Ингээд энэ тухай тайлбар үүсгэх маань өнөөдөр мэргэжлийн байгууллагын 40 жилийн хувьд зориулсан мэд тайлбар үүсгэлэн гаргаж байгаадаа баяртай байна. Мэргэжлийн урлагийн байгууллага үүсч үзсний 40 жилийн арга хэмжээний үргэлжлэл болох улаан хэвсний ёслол зэрэг арга хэмжээнүүдэд үзэгчдэд хайрлагдаж ирсэн олон жүжигч уран бүтээлчид ирснийг ч энэ үеэр дурлаж байсан бөгөөд Эрдэнэтийн нэрийг өндөр түргэж яваа мэргэжилтэй амжилт гаргасан уран бүтээлчдэд алтан цам гардуулах үйл ажиллагаа маргааш буюу 11 сарын 11-ний өдөр зохион байгуулагдана. Орхон аймагт хүнс хөдөө аж ахуйн газар үүсч хөгжсөний 40 жилийн хойд тохиож байна. Энэ талаарх мэдээллийг хүлээн авна. Орхон аймагт 1977 онд анх хүнс хөдөө аж ахуйн байгууллагын суурь тавигдаж үйл ажиллагаагаа эхлүүлж байсан. Манай аймгийн тухайд газар тариалан хөдөө аж ахуй хөгжих нөхцөл боломж тааруу газар нутаг багтаа байсан бол өнөөдрийг хүртэлх 40 жилийн хугацаанд нэлээдгүй дэвшил гарч үйл ажиллагааныхаа цар хүрээг өргөжүүлжээ. Тодорхойлбол орчин цагийн лабораторитой газар тариалан эрхлэх хүсэлтэй иргэдийг дэмжих олон төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлж 40 жилийн ойтойгоо золгож байна. За бид энэ хугацаанд Орхон аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар маань төрийн бодлогыг
хүнс үдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарын төрийн бодлогыг бол Орхон аймагт хэрэгжүүлэн ажиллаж ирлээ. За үүнд бид нар нэгдүгээрт нь малынхаа чанар тоо хэмжээг өсгөх, эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр, за хоёрдугаарт нь газар тариалангийн үйлдвэрлэлд шинэ сорт боловсруулах, нэржийн ургацыг нэмэгдүүлэх, технологи нэвтрүүлэх чиглэлээр, мөн жижиг дунд үйлдвэрлэлүүдийн үйлдвэрүүдийг байгуулах чиглэлээр Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа үйлдвэрлэлд 21% хөтөлбөр, Монгол мал үндэсний хөтөлбөр, чацарган хөтөлбөр, Атрын 3 дугаар аян хөтөлбөр, за мөн махсууны анх дугаар аян тийм хөтөлбөрүүдийг бол орон нутгад хэрэгжүүлэн ажиллаж байна. Хамгийн гол нь одоо бид 40 жилийн хугацаанд малын эдийн салбарын хүрээнд хийж бүтээсэн ажлууд одоо 25 жилийн өмнө миний малын эдийн салбарт орж ирсэн үетэй харьцуулахад бол бид нар харьцангуй их дэвшлиг, шинжлэх ухааны олон олдуудыг аймаг орон нутгатаа төр засагтаас хувь нэмрээ оруулж ажиллажээ гэж үнэлдэг үнж харж байна. Тодорхойлбол хүнс үдэ аж ахуйн яамнаас манай аймагт 5 төсөл хөтөлбөр хэрэгжиж байна. Атрын 3 дугаар аян, Монгол мал, сав баглаа бодол, жимс жимсгэн, мах сүүний анх дугаар аян зэрэг орон даяар хэрэгжиж байгаа хөтөлбөрүүд манай аймагт амжилттай хэрэгцээр. Мөн чацарган төслийн хүрээнд тэр бум гаруй төгрөгийн суулгац тарьж ургуулan ургад зохиод бэлэн болсон зэрэг ололт амжилттай өрн байна. За өнөөдрийн баярын хуралд анх үүсэн байгуулагдаж байсан цагаас нь ажиллаж байсан Ахмад үеийн төлөөлөлд оролцож салбарын хөгжил дэвшлийн талаар өөрсдийн сал бодлоо хэлж байлаа. Аймаг Эрдэнэ дотод хүнс үдэ аж ахуйн салбарын төрийн байгууллага үүсгэсний 40 жилийн хойд тохиож байна. За энэ баярын мэндийг эрдэнэчүүдэд, үе үеийнхэн ахмадуудад, үе үеийн мэрэгжил нэг нөхөдөө бас мэндчлэгээ дэвшүүлье. За би 1987 оноос үдэ аж ахуйн яамд мэрэгжлээр ажиллаж эхэлсэн. Тэгээ үдэ аж ахуйн салбарт бол би одоо 30 жилийн амьдралыг бас давхар зориулж яваа гэж хэлж байна. Эрдэнэ тодтоо бол 27 дахь жилээ амьдралаа зориулж Эрдэнэтийн ард түмэд мөр зэрэгс ажиллаж байна. Хөрмөр салбар би манайхан чинь анх намайг ирэхэд үед янз бүрийн халдварт өвчин гарч ил байсан. Тэгээд намайг ирсэнээс ер нь өвчний талаар гайгүй болсон. Манай мал өвчхөй дээр бол мал өсөлтүүлэг сайн болсон. Анх нь 1000 толгойн болтой байсан. Аймагч одоо 100 сая болчиход байна. Өнөөдрийн байдлаар аймгийн мал эмнэлгийн чиглэлээр төрийн болон хувийн хөвшилд ажилладаг 40 орчим ажилтан байгаа юм. Эрдэнэтийн бүсгүйчүүдэд мэлмийн төвд арилгах голд спиннинг төв инхүү 2017 оны сүүлийн бэлгээ задлж 20-50% хөнгөлт урамшуулалттай бүртгэлээ хийж эхэлсэн байна. Эрүүл амьдралын хэм маяг төгс бие галбирыг олж авахын тулд бид эрэл хайгуулыг хийсээр л байдаг. Яг ямар дасгал булчин хөгжүүлэх үү? Ингүүл аль нь илүү үр дүнтэй вэ? Хаана юу хийвэл хурдан жингээ хасах уу? Яаж хоолбол булчингийн мас маань нэмэх үү? Яавал хурдан турж гойлог болох вэ гэд олон асуултууд ар араасаа ундардаг. Үүн дээр нэмээд ямар төрлийн дасгал хийвэл хурдан залхаж уйдахгүй, тууштай байж чадах вэ гэдэг бол олон хүний хувьд их чухал зүйлээ. Тэгвэл танд нэгэн сайхан тата мэдээ дуулгахад спиннингэр хичээснээр жингээж хасна, булчин чүүжин үүнээс гадна зүрх судасны үйл ажиллагаа сайжирч төсвөр төвчээртэй болдог байна. Хэрвээ та жимд явж байгаа бол булчин үргэлжлэх хүчний тасгалуудыг тус-тусд нь хийх хэрэг гардаг. Тэгвэл спиннингэр хичээлж байгаа хүмүүсийн хувьд нэгэн зэрэг амжуулдгаараа маш том давуу талтай. Ер нь нэг удаагийн спиннингийн хичээл нь ойролцоогоор 400-аас 600 калорийг шатааж биеийн бүх булчин жигэд ажилуулдаг юм байна. Ер нь ингээнээр тайлбарлах юм бол спиннинг нь дугуйтай аэробикийн тасгалын нэг хэлбэрээ. Дээр нь спиннинг нь багаар хийдэг эрчимжүүлсэн суурин дугуй тасгал бөгөөд хүмүүсийн хүч чадал дээр төвлөрч ажилладаг. Спиннингээр хичээлж байгаа хүмүүст тусгай дугуй институтэд зориулагдсан хүндрүүлэгчтэй суурин дээр маш эрчимтэй тасгалуудыг мэргэжлийн багшаар заалгаж эрчтэй хөгжтэй хөгжмөөр хийдгээрээ онцлог. Нэг удаагийн хичээл ойролцоогоор 40-45 минут үргэлжилнэ. Энэ хугацаанд танд эрүүл биеийг мөн эрүүл гойлог биеийг хамтд нь өгөх болно. Манай спиннинг төв маань нэгдээд 9 сарын 4-өөс эхлээд нэгдсэн байгаа. Тэгээ үйл ажиллагаагаа эхлээд удаагүй байна. Тэгээд манай бусад спиннингийн төвүүдээс юугаараа онцлогтой юм гэхээр шинэ тоног төхөөрөмжтэй шинэ үйл ажиллагаатайгаа эхэлж байгаа нь онцлогтой юм аа. Тэгээд бас нэг зүйлийг дурдж хэлэхэд аэробиктэй хослуулснаар аэробик спиннинг хоёрыг хослуулснаар илүү давуу үр дүнтэй байна гэсэн үг.
Агаар жилийн үед бол манайх бол маш сайн тоноглогдсон байгаа. Тэгээд мөн нэг удаа хичээлэхэд бол 10 гаруй хүнтэй хичээлнэ. Спиннинг аэробик хэрэг хослуулснаар спиннинг дээр дугуун дээр жигээд бидний одоо нөгөө илүүдл өөх маш шатснараа баг зэргийн арьс маань сулардаг байгаа. Тэрийг хүндрүүлэгчтэй аэробик хийж тэрийг булчингаа чангалж арьсаа чангалдаг байгаа. Хэр үр дүнтэй ер нь бол яг аэробик спиннинг хоёр маань нэг удаа хичээлэхэд бол 500-аас 1000 кг шатаадаг байгаа. Хүн тус бүрдээсээ арай өөр үүдэг. Ер нь бол хүмүүс хөвчлэн идэвхтэй фитнесээр хичээлж эхлээд хэсэг хугацааны дараа сонирхол нь буурж уйддаг байна. Тэгвэл спиннингээр хичээлж байгаа хүмүүс эсрэгээрээ цаг ирэх тутам улам бүр дасгалдаа дуртай болж дугуйн студ рүүгээ явах цагийг дэсийн ядан хүлээдэг болт юм байна. Учир нь спиннингээр хичээлэх тусам илүү их эрч хүчийг хүнд өгдөг байна. Төрөл бүрийн хөгжмийн хэмнэлд эрчимтэй дасгалуудыг хийснээр аз жаргалын гормон ч гэсэн ялгарч дээр нь сэтгэл санаа шууд сэргдэг. Дэлхийн нийтээр спиннингээр хичээлж эрүүлж байгаа энэ үед эрдэнтийн бүсгүйчүүдтэй цоошин техник нутхуурамжиндэр хичээлж хамгийн таатай орчныг бүрдүүлэхээр голд спиннинг төв инхүү үүд хаалганы гэдэг байгаа. Шинэ жилээр жингээ хасаад голын даашин за эрүүлжсэн арьс, эрүүлдсэн биеэрээ гайхуулан өмсгтэр сайхан агшинг голд спиннинг төв эрдэнтийн бүсгүйчүүдэд олгоно. Урамшуул 100 хоног үргэлжлэн та яг одоо залгаад амжаад бүртгүүлээрэй. Хаяг мэлми төвд байрлаж байна. Харилцах утас нь 9935 9671. Чухлыг шударгаар шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлөж байна. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн цаг агаар мэдээллийг хүлээн авна.